Сарас ихлээд Дархуул аймаг руу засмал замаар зорчин. Хоёр урсгал дөрвөн игнээ замын нэг урсгал хоёр игнээ инхүү ашиглалтад орж байна. Харин эргэжлээс хоёр урсгалтай замаар зорчдог болно гэдгийг зам тээврийн хөгжлийн яамнаас мэдээллээ. Сүүлийн 2 сарын хугацаанд Дархны замыг ашиглалтанд оруулахаар эрчимтэй ажилласан. Одоо нэг урсгалтай хоёр игнээ 204 км замыг ашиглалтанд оруулахад ерөнхийдөө бэлэн болжээ. Ирэх 7 хоногт замын тэмдэглэлийг бүрэн хийснээр зам нэгднэ. Өнгөрсөн 9-р сард цемент тасалдаж замын ажил удаашарсан. Гэхдээ бид энэ асуудлыг цаг хугацаанд нь шийдсэн гэдгийг зам тээврийн хөгжлийн сайд үзэж байлаа. Замчтай их баярлж байна. Үнэхээр одоо өдөр шөнөгүй нойр хоолгүй халуунд олж хүүтэнд хөрч одоо энэ ажлыг ямарсан энэ жилдээ бас манай монголчуудыг шорон замаар биш нэг урсгал хоёрыг нэг одоо хатуулчтай замаар бас орч боломжийг бүрдүүлж байна. Тэгэхээр 9 сарын 4-ний өдөр анх ирж байсан. Тэр үед бол үнэхээр хэцүү бас нэлээд төвхтө яана л гэж бодож харагдаж байсан. Монгол улсын ерөнхий сайдаас энэ жилдээ ямар ч хэсэг одоо хатуулчтай замаар зорчих ёстой шүү. Шорон замаар зорчихгүй байх шүү. Одоо анхны одоо ерөнхий сайдын үүрэг даалгавар бол энэ зам тэрийн сайд дээр өгч байгаа гэж хэлж байсан. Тэгвэл өнөөдөр ингээд үндсэндээ хатуулчтай замаар холбогдож байна. Одоо ингээд дуусчих. Дархны замын багц хоёрдоор манай үндэсний компани Аж Капитал компани ажиллаж байгаа бол дөрөвдүгээр багц дээр бүгд наймтгтад ард улсын Шанхай Construction Group ажиллаж байна. Замыг хугацаанд нь ашиглалтанд оруулахын тулд зам ангийнхан илүү цагаар ажиллажээ. Монгол компани замын ажлыг бас яаж чанартай оюун цаг хугацаанд хийдгийг бол бас манай хамт олон харуулж чадчихжээ. Энэ 80 хэдэн километр дээр 200 гаруй техник 20-д үйлдвэр Одоо ашиглалтанд орох замын суурийг зүгтгээд хөдөлгөөн нээж байгаа. Ирэх онд хөнгөн өчлөлтэй хийнэ. Ингэснээр зам бүрэн ашиглалтанд орно. Мөн зэрэгцүүлэн тавьж байгаа хоёр игнээ замын суур хөнгөн өчлөлтийг ирэх онд хийх юм байна.